Сайн мэцхан үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олон улсад олж байгаа чухал үйл явдлуудыг багцлан өргөхээр бэлтгэлээ. За, Украины дайны талаар хамгийн сүүлийн үеийн мэдээлэлээр өнөөдрийн хөтөлбөрийг эхлүүлж байна. За, Украины батлан хамгаалахын дэд сайд Орсын арми Украины зүүн хэсэгт байрлах Сватов орчимд амжилттай давшсан гэж мэдээлсэн нь өөрөө Украины армийнхны хувьд бол нэлээ цохилттой хүнд ийм мэдээ болж байна. За, энэ бүс нутагт Орсын арми хяналтаа тогтоох нь өөрөө их чухал учир нь Луганскт байрлалтай энэ Сватовын бүс нутаг нь Орсын хангамжийн яг гол замынхаа дагуу байрладаг учраас Украины хувьд стратегийн чухал ач холбогдолтой юм бүс нутаг байгаа. За, Украины зүүн хэсэгт Орсын давталгаа мөн ширүүсэж байгаа бөгөөд Авдиевка, Маринка, Лайман зэрэг газруудын ойролцоо тулалдаан голлон өрнөж байна гэдгийг Ашазарад иргүүдэд томоохон хэвлэлд мэдээлж байна. За, энэ зуур харин Украины зэргүүд Бахмут орчимд хэсэгчлэн амжилтад хүрч байгаа бол Орсын агаарын давталгаа Украины хойд зүг рүү чиглэж байгаа байна. За, түүнчлэн Украины зэргүүд урд хэсэгт Бердянск, Мелитополь хотуудын ойролцоо амжилттай давшиж байгааг албаны үнэн мэдгэцсэн. За, Украины армийн Жанжин штаб сүүлийн 24 цагийн дотор зэргүүд нь Орсын армитай 28 гаруй удаа шууд тулалцсан гэж мэдгэцсэн. За, мөн энэ хугацаанд Орсын арми 11 удаа буужингаар довтолж 8 удаа нисгэжгүй онгоцны цохилтыг өгсөн. Өөрөөр хэлэх юм бол нөхцөл байдал талуудын хувьд бол маш хүнд байгаа. Тулалдаа улам ширүүн ингэж үргэлжилжсээрээ нэг ялангуяа зөвхөн Украины зүүн хэсэгт өрнөж байсан байлдаа Орсын армийн цохилт Украины хойд хэсэгт ирснээр бол үргэлжилж улам нөхцөл байдал дамжирж байна гэсэн. За, түнчлэн Украины зүүн хэсэгт Орсын цэргүүд бол давшиж байна. Харин Украины цэргүүд өөрсдөө Бахмутд бол юм хэсэгчлсэн давшилтаар бол нөхцөл байдал үргэлжилж байгаа. Товчхондоо бол өнгөрсөн 7 өнөخت Вагнерийн зэвсэг бослог Орси албаны улсад болсноос хойш талуудын байлдаа улам ширүүлсэн гэхэд буруудахгүй юм нөхцөл байдал үүсээд байгаа. За, үүнтэй зэрэгцээд Америкийн нэгдсэн улсын топ буюу шилдэг гэгдэх тагнуулын хэлсэн үгийг гадны эвлүүд их татж байгаа. За, тодруулах юм бол Украины дайн Орсын эрх оригчдыг дотроос нь сүйрүүлж байна гэж Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газрын захирал нь хэлсэн байгаа. За, түүнчлэн энэ нөхцөл байдал нь тагнуулын төв газарт давхар шин мэдээлэл цуглуулах юм таатай орчин бүрдүүлж байна гэж хэлсэн. За, Америкийн шилдэг тагнуул гэгдэх Уильям Джей Бернсон, Вагнерийн тэргүүн Евгений Пригожин бослог гаргаснаас хойш 7 өдрийн дараа энэ талаар бол ярьж байгаа. За, тэрээр өнгөрсөн бям гарагт Пригожин Москва руу давшсан нь хүмүүр Орсын албаны улсын эрх оригчдод эргэлзээ үүсгэх гэдэг үргэсэн гэж онцолж хэлсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол 7 өдрийн хугацаанд нөхцөл байдлыг ийм Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газар ажигласны үндсэн дээр дүгнэлтэд ингэж хэлж байна гэсэн үг. Яг Орсын давшилт Украинд хэр сайн байгаагаас үл хамааран. За, тухайлах юм бол Пригожины үйлдэл нь Путиний дайн өөрийнх нь нийгэм, өөрийнх нь дэглэмд ямар нөлөө үзүүлж байсныг бол тод харууллаа гэж хэлсэн. За, түүнчлэн энэ нөхцөл байдал цааш үргэлжлэх юм бол Путиний дэглэмд хямрал үүсгэн дамжиггүй болсон тэрээр бол их онцолж хэлж байна. За, сайхан Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газар Орсын ард түмэнд хүрхийг оролдохын тулд олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ийм шин кампанит ажил эхлүүлсэн бөгөөд ингээдтэй орсуудын түгээмэл өргөө ашигладаг Telegram дээр нэгэн бичлэгийг ийм тактиктаар цацсан. За, энэ хүү кампанит ажлын хүрээд Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газартай тагнуулын төв газар харанхуй веб буюу хүмүүсийн хэлж таньснаар бол deep web, dark web дээр хяналт тавихгүйгээр хэрхэн тагнуулын төв газартай холбогдох талаар ийм зааварчлах өгсөн бичлэгийг тавьсан байгаа. За, энэ хүү бичлэгийг ихний 7 өдөрт 2.5 сая хүн үзсэн. Өөрөөр хэлэх юм бол дийлэнх нь орсууд байсан гэсэн. За, өмнө нь 2005-аас 2008 онд Орсын албаны улсад Америкийн нэгдсэн улсын элчин сайдаар ажиллаж байсан Борис сүүлийн 20 жилийн хугацаанд ийм Орсын албаны улсын ерөнхийлөгч Путиныг судалж байгаа нэгэн. За, тийм ч учраас энэ түүний ийхүү таамаглаж хэлсэн Путиний дэглэмийн талаарх үгс үнэн ч байж магадгүй гэж гадны хэвлэлд нэг ялангуяа барууны шинжээчд бол онцгойлон хэлэхэд хурж байгаа юм. Үүнтэй зэрэгцсэн баруун Европт Францад ихэссэн жагсаал үүмэн самуун болтлоо өргөжж нөхцөл байдал маш хүнд байна. За, Францад 17 настай өсвөр насны хүүрүү замын цагтаа гал нээж улмаар амнасаа алдсан юм харамсалтай үйл явдал өнгөрсөн 7 өдрийн ихээр болсон. За, тэгвэл өнгөрсөн амралтын өдрүүдэд энэ эрэгтэй холбоотойгоор ихэлсэн жагсаал үүмэн самуун болж нөхцөл байдал хүндэрсэн байгаа. Өөрөөр хэлбэл Франц иргэдийн уур бухимдал өнгөрсөн өдрүүдэд намжсангүй нөхцөл байдал цагаачтыг бослого гэж нэрлэгдтлээ ингэж хүндэрсэн. За, хохирогч Нахайл гэдэг нэртэй хүүгийн хувьд оршуулга нь
оршуулгын маргаашн буюу ням гарагт Парисийн дагуул хот болох Лай Лерос гэх юм хотын захирагчийн гэрлүү чагсагчид халтсан байгаа юм. За энэ үеэр хотын захирагч Вансон Шамброн гэртээ байгаагүй ч гэсэн түүний ихнэр болон хүүхдүүд нь гэртээ байсан. За автомашины одоо энэ хүү халтлагын үеэр түүний ихнэрийнх нь хөл бэртэж хугарч амуу нэг хүүхэд нь одоо гимтэж шархтлаа нөхцөл байдал ингэж хүндэрсэн байна. За мөн төв хотын ойролцоо байрлахлаар иш энэ одоо захирагчийн автомашиныг шатаах оролдлогыг мөн жагсагчид хийсэн. За эдгээр үйл явдлуудаас гадна Франц даяар жагсагчид үүмэн дэгдээх, дэлгүүр тоноох, баг сургуулийг хүртэл шатаах. За мөн автомашин шатаах зэрэг ийм одоо хууль бус үйлдэлүүдийг хийсэн гэж тус улсын дотоодын хэвлэлд мэдээлж байгаа юм. За хамгийн сүүлийн үеийн мэдээлэлээр хэлэхэд ням гарагт Франц даяар 486 үеийг баримтлаад байгаа. За жагсаалын ийхүү одоо хурцдахад хүргэсэн хід хідэ шалтгаан бий. Нэгдүгээрт замын цагдаа гимгүү өсвөр насны хүүхдийг хөнөөсөн. За мөн жолоочийг одоо замын цагдаа нар хөнөөсөн тохиолдол Франц улсад энэ оны байдлаар ихэд хоёрдогт гарч байгаа тохиолдол нь орж байгаа. За хоёрдугаарт амиа алдсан 17 настай Нахайл Мирзук гэдэг хүн Алжир Марокко гаралтай юм хүү байсан. Өөрөөр хэлбэл замын цагдаа түүнийг арьсөнгөөр ялбарсан гэх юм одоо хардлагыг олж жагсагчид үүсгэж байгаа. За тухайлбал бол жагсагчид Нахайлын оронд миний амьд өрөгдөж болох байсан. Франц гаралтай биш. За ялангуяа санхүүгийн бэрхшээлтэй гадаад иргэдийг одоо гадуурхдаг үйл явдал хэрэгс хитэрж байна гэж үзэл бодлоо илэрхийлж байгаа. За хүүгийн ээж харин цагдаа нарыг бүхэлд нь энэ хэрэгт холбохгүй байхыг одоо олон нийтэд уриалж хүсэж хүүгийнх нь амьд хүрсэн цагдаад л хариуцлага тооцох ёстой гэдгийг хэлж байсан. А гэхдээ тэрээр хүүгийнх нь нөхөл тодорхой хэмжээнд арьсангүй ялгарлан гадуурхсан одоо ийм үзэлтэй холбоотой байж магадгүй ч гэж хэвлэлийнхэн дээр хэдийн яригдаг үд амьсан байгаа юм. За гэхдээ нөгөөтэйгүр жагсаал ингэж хурцтаж байгаа нь эргээд өөрөө цагаачд одоо дөрөвч иргэдэд нэг ялангуяа дөрөвч иргэдийн амьдралд нэлээд сөрөг нөлөө үзүүлж хэглсэн. Тухайлбал нураасан одоо үмэн саман үүссэн байгаа газруудыг засаж шинжлэхийн тулд татварыг нэмэгдүүлнэ. За мөн дөрөвсдийн амьдардаг буюу амьдралын чанар одоо харьцангуй сул гэж хэлж болох иргэдийн амьдардаг хорооллыг иргэн засахгүй ч гэж болцшгүй гэж үзэх хэрэгтэй байгаа юм. Түүнээс гадна жагсаал 5 хоног үргэлжилж байгаа нь аялал жуулчлалд мөн сөргөөр нөлөөлж байна. За тухайлбал автобусны буудлыг одоо нураах, эвдлэх, сүйдэх, дэлгүүр тоноох, автомашин шатаах зэрэг үйлслүүд нь тасралтгүй одоо Франц даяар гарч байгаа учраас жуулчид зочид буудлын захиалгаа цуцлах болсон байгаа. Ялангуяа Азийн орнуудын жуулчид аяллаа цуцлах эрсдэл өндөр байгаа гэж аялал жуулчлалын салбарынхан мэдээлж байна. Учир нь хятадын жуулчдыг тээвэрлэж байсан автобус руу чулуу шилжсэн жагсагчид. За улмаар автобусны цонхны хангарч нэг хятад жуулчин баг зэргийн бэртэл авсан тохиолдол гарсан байна. Тийм учраас Францад яг одоо өрнөж байгаа энэ жагсаал нь анх ихэлсэн утга агуулга зорилгоос хазайхвээ гэсэн ийм одоо айдас олон улсын хэвлэлийнхний анхаарлын төвд ороод байна. Дараагийн мэдээллийг хүргэе. За өчигдөр Америкийн нэгдсэн улс ерөнхийлөгч Джо Байдны Их Британд дахь айлчлалын талаар албан ёсны мэдээлэл хийлээ. Тухайлбал ерөнхийлөгч Джо Байден 7-р сарын 9-нд буюу энэ ням гарагт Их Британд төрийн айлчлал хийж тус улсын ерөнхий сайд Риши Сунактай хоёр талд уулзалт хийхээр болсон байгаа. За мөн энэ айлчлалын хүрээнд Джо Байден 3-р Чарлз Хантай уулзах төлөвлөгөөтэй байгаа юм байна. За энэ нь 3-р Чарлзыг 5-р сард Хан Ширэнд сууснаас хойших тэдний одоо анхны уулзалт болж байгаа. За иргэн санаалахад өнгөрсөн сарын ихэр Риши Сунак Америкийн нэгдсэн улсад бол айлчилж исэн удаатай тухайн үед хоёр орны хоорондох эдийн засгийн харилцааг өргөжүүлэх дэмжих тухайд одоо хамтарч ажиллана хэмээн хоёр улсын төрийн тэргүүнээр бол тохиролцож байсан. За улмаар Атлантын тунхаглал гэх нэр бүхий ийм эдийн засгийн хамтын ажиллагааны шинхэн гэрээнд талууд гарын үсэг зурсан. За ийхүү Америкийн нэгдсэн улс бол Их Британий өндөр дээд албан тушаалтнууд сүүлийн үед тогтмол одоо уулзаж харилцаа холбоогоо бэхжүүлж байгаа нь хоёр орны хоорондын харилцаа хүчирхэгжиж байгааг илэрхийлж байна гэж хэвлэлд онцолж байгаа юм. За Их Британи дахь ерөнхий сайдын албаны хэвлэлийн төлөөлөгч Джо Байдны айлчлалыг баттгсан мэдэгдэл хийхдээ манай хоёр улсын харилцаа бэхжиж байна хэмээн онцлон тэмдэглэсэн байна. Зэн удаагийн Джо Байдны Их Британи дахь айлчлалтай холбоотойгоор онцлох бас нэгэн зүйл байгаа нь энэ айлчлал НАТОгийн буюу Омарт Атлантын цэргийн хэвслийн орнуудын одоо ээлжид дээд хэмжээний уулзалтын яг өмнөхөн болж байгаад одоо байгаа. Тодорхойлох юм бол НАТОгийн гишүүн орнуудын 74-р дээд хэмжээний уулзалт 7-р сарын 11-ээс 12-ны хооронд Литвийн
Вильнюс хотно болон за Джо Байден энэ уулзалтанд өөрийн биеэр оролцсон. Тэгэхээр ийм чухал уулзалтанд очихынхаа өмнө хүн Их Британаар одоо ингэж дайрч байгаа нь 2 оны батлан хамгаалах салбарын хамтын ажиллагаанд шинэ гэрээ хэлэлцээр санамж бичиг зурагдана гэсэн хүлээлтийг бий болгоод байна. Өөрөөр хэлбэл өмнө нь мэдээж хэрэг Украинд үзүүлэх тусламжтай бас холбож тайлбарлаж болж байгаа. За ийхүү Джо Байдны улс орнуудаар хийж байгаа төрийн альчлал Их Британаас цаашаа Литв, зам мөн Финланд зэрэг улсуудаар 7-р сарын 9-13 ны хооронд үргэлжлэх төлөвтэй байна. Тодорхойлбол НАТО-гийн дээд хэмжээний уулзалтын араас буюу шууд 13-нд Америк нэгдсэн улс болон Нордикийн орнуудын удирдагчдын чуулга уулзалт Финландийн нийслэл Хельсинкид болно. За чуулга уулзалтын гол сэдэв нь мөн л Орос Украины дайн байх болно гэж их сурвалжууд мэдээлж байна. За Швед улс НАТО-д хэсэж чадах хэсэг нь тун эргэлзээтэй болоод байна. НАТО-гийн дээд хэмжээний одоо уулзалтын өмнөхөн олонний анхаалыг татж байгаа бас нэг асуудал бол мэдээж хэрэг Шведийн гишүүнчлэл. За тэгвэл Швед улсын эрх орогчид НАТО-д эсэх хүсэлтэй байгаа боловч Турк улс эсэргүүцэж байгаагийн улмаас амжилт олж чадлагүй. Одоо үдийг хүргээд байгаа боيو бүтэн жилийн хугацаа өнгөрөөд байна. За Турк улс тийхүү эсэргүүцэж байгаа гол шалтгаан нь Шведэд корон судар шатаасантай холбоотой. За тэгвэл өмнөх 7 өнөخت Шведэд корон судар шатаасан дахин нэг хэрэг гарсан байгаа юм. Энэ нь Туркийн эрх орогчдын уур бухимдлыг ахин өдөөсөн хэрэг болж байна. За мөн Турк төдийгүй Иран, Ирак, Марокко, Кувейт, Арабын нэгдсэн Эмират зэрэг одоо лалын шашинтнууд хүн амынхаа дийлэнх хэсгийг эзэлдэг улс орнууд дургуутлаа илэрхийлж хэдийн ихэлсэн. Тухайлбал өнгөрсөн өдрүүдэд Ирак дахь Шведийн элчин сайдын яамны гадна олон мянган шашинтнууд цуглаж эсэргүүцлээ илэрхийлсэн. За жагсагчдын зарим нь элчин сайдын яам руу нэвтэрсэн учраас цагдаа болон жагсагчдын донд мөргөлдөөн үүсэж хүмүүс гимтэж бэртгэд одоо хүртлээ ингэж амар хүндэрсэн. За болсон эргийн тухай товчхон мэдээлэл та бүхэнд өгөхөд өнгөрсөн 7 өнөخت Салван Момика гэдэг нэртэй 37 настай Иракийн цагаач Шведийн Стокгольм дахь сүмийн дэргэд эсэргүүцлийн чагсаал хийж байсан юм байна. За тухайн үедээ тэрээр корон судрыг урж тастан шатаасан байгаа. За лалын шашинтнуудын Курбан Байрам гэх юм баяр 6-р сарын 28-нд эхэлсэн. За ийхүү корон судар шатаасан хэрэг нь энэ Курбан Байрамтай давхцаж байгаа бөгөөд энэ нь лалын шашинтнуудын уур бухимдлыг одоо улам ингэж дэвэргэх хүчин зүйл болоод байгаа гэсэн. За их сурвалжуудын мэдээлж байгаагаар Салван Момикан албан ёсны цагдаагийн зөвшөөрөлтөөр ийхүү жагсаж байсан. За үүнд харин лалын шашинтнууд илүүтэй бухимдаж байгаа бөгөөд Шведийн цагдаа нарыг зөвшөөрөл өгөх ёсгүй байсан юм а гэж хүчтэй шүүмжилж байна. За мөн Турк улсын гадаад хэргийн сайд үг хэлэх эрх чөлөөний нэрэн дор лалын шашин эсэргүүцэгчд жагсаал хийх одоо зөвшөөрөл олгосон байж болох зүйл биш ээ хэмээн шүүмжилсэн мэдээлэл хийгээд байгаа юм. За Швед улсын ерөнхий сайд Ульф Ялмар Кристерсен энэ талаар цагдаа хууль ёсны дагуу одоо жагсагчд жагсах зөвшөөрөл өгсөн боловч цагаа олоогүй тохиромжгүй шийдвэр байсан гэдгийг нь хүлээн зөвшөөрсөн. За хэдий тиймч Ирак дахь Шведийн элчин сайдын яам руу хүчээр хууль бусаар нэвтэрч орсон бол одоо хүлээн зөвшөөрч чадахгүй хэмээн давхар байр суурь илэрхийлсэн байна. За ийхүү корон судар шатаасан хэргийн улмаас Шведийн гадаад бодлого гадаад харилцаанд нэг ялангуяа НАТО-д ирсэх үйл явцтай л одоо маш сөргөөр нөлөөлж байна. За сая дурдсан Турк, Иран, Ирак, Марокко зэрэг улс орнууд эрх орогчд үүсэт байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор арга хэмжээг бол аль хэдийн аваад эхэлчихсэн. Өчигдөрл гэхэд Ираны засгийн газар элчин сайдаа Стокгольм руу илгээхээс татгалцсан. За мөн Кувейт, Йордан зэрэг улсууд элчин сайд болон төлөөлөгчтөө Стокгольмоос эргүүлэн татаж байгаа. За Марокогийн хувьд гэх юм бол тус осцох Шведийн элчин сайдыг гадаад хэргийн яманда дуудаж уулцсан бөгөөд ингэхдээ болсон үйл явдал Шведийн эрх орогчдыг буруутгасан байна. Ингээд Шведийн НАТО-д эсэх үйл явцыг бол одоо улам сунжирч байна гэж харж болохоор байна. Дэлхийн хамгийн баян хүн гэх одоо тодтголтой Элон Маск Твиттерийг өнгөрсөн оны 10-р сард албан ёсоор худалдаж авсан. За өнөөс хойш түүний Твиттерт хийсэн өөрчлөлтүүд нь харин хэрэглэгчдээс ихээхэн шүүмжлэл дагуулсаар байгаа. Энэ удаатч дээрэр дахин хэрэглэгчдийн хүсэл сонирхол нийцэхгүй нэгэн шийдвэрийг гаргасан байна. За Элон Маскийн мэдгдснээр цэхэр тэмдэггүй хэрэглэгчд өдөрт зөвхөн 1000 жиргээг унших хязгаартай болох юм байна. За харин шинэ хэрэглэгчдийн хувьд энэ тоон ердөө 500 байх бол цэнхэр тэмдэгтэй хэрэглэгчдийн хувьд өдөрт 100,000 жиргээг унших боломжтой болж байгаа юм. За Elon Musk ихэндээ үнээс ч бага тоогоор хязгаарлана гэж мэдгдэж байсан. За үүнээс болж Twitter-т жиргээг үүсгэхийн тулд
заавал Twitter хайг мөн ашиглах шаардлагатай болсон байгаа. За түүнчлэн өнгөрсөн амралтын өдрүүдэд Twitter түр хугацаанд гацсан дайрн дээр давс нэмсэнтэй одоо өнгөж ил зүйл болж байна. За Elon Musk-ийн хувьд энэхүү шийдвэрийг гаргах болсон шалтгаанаар хоёр зүйлийг тайлбарлсан. Нэгдүгээр нь системийн манипуляц, харин хоёрдугаар нь дата мэдээлэл хулгаас сэргийлэх гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл хиймэл оюун хэрэглэгчдийн мэдээллийг цуглуулж, мэдээллийн сангаа өргөжүүлэхээс сэргийлж энэ шийдвэрийг гаргасан гэж Elon Musk тайлбарлсан. За Twitter гэлтгүй Reddit мөн үүнээс сэргийлэх. За цаашлах юм бол хэрэглэгчдийн одоо нийтлэл зэрэг мэдээллийн чухал санг төлбөртэй болгох хүсэлтэй байгаа гэдгийг хэдийн илэрхийлсэн. Зочин ChatGPT зэрэг хиймэл оюун нь бодит хүмүүсийн одоо пост буюу нийтлэл жиргээг цуглуулан илүү бодит мэд харилцан яриаг бий болгох юм чадвартай болж одоо хөгжүүлэгдсэн. За харин social media компаниудын зүгээс буюу Twitter, Reddit зэрэг платформуд үнээс огт ашиг олохгүй байгаа нь одоо тэдэнд таалагдахгүй байна гэдгийг илэрхийлж байгаа. За мөн зарим шинжээчдийн үзэж байгаагаар Elon Musk ийм аргаар цифр тэмдэгтэй боيو төлбөртэй хэрэглэгчдийн тоогоо өсгөх оролдлого хийж байна ч гэх үнцгийг бол гаргаж ирсэн. За эргэн санаолоход цифр тэмдгийг хинч одоо худалдаж авах боломжтой бөгөөд сарын төлбөр нь бол 8 Америк доллар байгаа. За мөн эдгээр хэрэглэгчид энгийн хэрэглэгчдийг бодвол илүү давуу эрхтэй байдаг. За Twitter хэрэглэгчдийн зүгээс Elon Musk-ийн шийдвэрийг бодлогогүй алхам гэж одоо ихийнх нь бол хэлж байгаа. За ялангуяа Twitter дээрх мэдээлэл жиргээг ердөө гүйлгэх гэтэл үүнийг нь уншсан гэж тооцож байгаа. Elon Musk-ийн шин үйлчил одоо тайлбарласан шин Twitter-ийн одоо юм үний дагуу төхөөрөмжөнд дагуу. Цаашлаад refresh гэх Twitter дээрх тохиргоог хийхэд л тухайн өдрийн хязгаар нь дуусаж байна гэж хэрэглэгчид бухимдж байгаа. За харин шинжээчдийн зүгээс Facebook, Twitter зэрэг нь одоо мэдээллийг аль болох гүйлгэх хэрэглэгчийн анхаарлыг удаан татах замаар зар сурталчилгаанаас ашиг олдог байхад Elon Musk ийм шийдвэр гаргасан гайхшил төрүүлж байна гэцгэж байна. За гэхдээ ямар ч тач Twitter дээрх шинжилтүүд ийхүү дуусах болоогүй бололтой нь одоо ийхүү харагдаж байна гэж гадны хэвлэлд онцолж байна. Хөтөлбөрийн төгсгөл үзэж та бүхэнд дэлхийн тойронд болж байгаа босад үйл явдлуудыг товчор үргэ. НАТО-гийн ерөнхий нарийн бичгийн дарга Йенс Столтенберг Беларусьт Оросын хувийн батлан амгалах байгууллага болох Вагнер бүлэглэл ирсэн нь зүүн Европын аюулгүй байдлыг эрсдэлтэй гэж үзэж байгаагаа хэлжээ. Тиймээс НАТО энэ бүс нутагдах гишүүн орнуудаа хамгаална гэж тэрээр мэдгдсэн байна. Түүнчлэн ирэх сард Литв зохион байгуулагдах НАТО-гийн дээд хэмжээний уулзалтын үеэр Вагнерийн асуудлыг авч хэлэлцэн гэдгийг Польшийн ерөнхийлөгч Анд Шайдуда хэлжээ. Уганда улсад бэлгийн цөөхөн эсрэг хууль өнгөрсөн сард батлагдсанаас хойш нөхцөл байдал улам хүндрэлээ. За энэ хууль нь Уганда дахь бэлгийн цөөхөн гэрлэлтийг хуулиар хориглож, тэдний аливаа үйлдэлийг бүх насаар нь хорих ялаар шийтгэж, насан туршээгүй эсвэл бусад эмзэг бүлгийн хүнтэй бэлгийн харилцаанд орох, за мөн дахлал олон хүмүүслийн халдвартай үед бэлгийн одоо харилцаанд орсон бол цаазаар авах ял оноохыг уриалсан юм. За энэ хууль батлагдсан даруйдаа олон улсын хүний эрхийн байгууллага активистуудаас ихээхэн одоо шүүмжил хүртэл төрсэн, хүний эрхийг маш бүдүүлгээр зөрчиж, дээд түвшинд үүнийг бүлээн зөв шүүрчүүдэд байгаа нь орчин цагийн нийгмээс хэдэн зуун жилээр хоцрогдсон үйлдэл юм а гэж хэвлэлд тодтогдож байгаа. Мексик болон Америк нэгдсэн улсын өмнөд хэсгийн эрх орогчид өндөр температур бүс нутгийг хамарч, цахилгаан тасарч, нөөц багасгах эрсдэл нэмэгдсээр байгаа учраас халуунаас үүдэлтэй насаарал нэмэгдэж байгааг анхаарууллаа. За хамгийн сүүлийн үеийн байдлаар гэхэд Америк нэгдсэн улсын Техас, Луизиана мужуудад хэт халалтын улмаас 14 хүн амиа алдсан байна. Амун Мексикийн эрх орогчид энэ он гарсаар 112 хүн халууны улмаас насварсан, үүний дотор энэ сард ердөө нийт 7 хоногийн дотор 69 хүн насварсан гэсэн тайлбар нийтлсэн байна. За Мексик эрүүл мэндийн яамны мэдээлснээр энэ нь 2022 42 болж дээд цэгтээ хүрсэн халууны улмаас насарсан одоо нийт тооноос бараг 3 дахин их байгааг хэлж байгаа. За үүний зэрэгцээ Мексик улсад сүүлийн хэдэн 7 оногт 40 хэм хүртлээ халаад байгаа. Франц ерөнхийлөгч жагсаагчдыг цагдаад буудуулж нас барсан өсвөр насны хүүхдийн үхлийг далимдуулан үмэн самун үүсгэж байна гэж буруутгажээ. Эммануэль Макрон хүчирхийллийг дарахын тулд цагдаа нарыг нэмж ажилуулна гэж мэдгдсэн ч онц байдал зарлахаа больсон байна. За тэрээр эцэглэгчүүдийг хүүхдүүдээ гэртээ байлгаж олон нийтийн мэдээллийн хэрэгсэл дээр тодорхой контентуудыг устгахыг уриалсан. Эммануэль Макрон үмэн самун дэгдээсэн хэрэгээр баривчлагдсан байгаа хүмүүсийн 3/1 орчим нь өсвөр насныхан байна гэж хэлсэн бол дотоод иргэн сайд Жирал Дарманын зарим нь 13-аас доош насныхан байсан гэдгийг тодорхойлсон. Үзэгч та бүхэнд тэнгэрлэгтэй зэн даваа гаргийн гадаад мэдээний хөтөлбөрийг хүргэлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баяр та.